Өглөөний мэнд үзэгчтэй та бүхэн маань сайхан амарсан уу? Кофе хийх цай ярилцлага нэвтрүүлэг маань шинэхэн дугаараа хүрэх гээд бэлэн болоод байна. За өнөөдөр нэвтрүүлэгт маань өргөцсөн хүндтэй зочдоо та бүхэндээ танилцуулъя. Монгол Сувах хааны Монгол Академийн Төрийнс байгууллагын ерөнхийлөгч Батутхан, за мөн тус Төрийнс байгууллагын Хан Танхимын дарга Эрдэнэ Далай, за мөн гишүүн Бат Сэнтнэр өнөө өглөө бидний урилгыг хүлээн авч хөрөлцөн ирсэн баярлалаа. Өглөө сайхан эхлүүлж байна уу? Сайхан өнөө өглөө UBS телевизийн цай кофе нэвтрүүлгийг үзэн суугаа нийт үзэгчдэд энэ өглөөний халуун мэндийг хүргэе. За баярлалаа. Бид бүхэн цай кофе ууж сайхан ярилцлагыг өрнүүлдгээ. Отгоо таас өглөөний мэнд хүргэе. За маш их баярлалаа. Хүрэлцэн ирсэн зочид таас өглөөний мэнд хүргэе. За Эвэслиз дээр сугаа тарвал үзэж байгаа үзэгчид та бүхэнд их өглөөний мэндийг хүргэе. За кофе зарлалын шууд нэвтрүүлгийн уламжлалт асуулт байдаг. Тэгээ кофе уух уу, цай уух уу? Энэ удаа та бүхэндээ кофе селбендийн за кофе олон хүү ороход цайгаар дайлах болон та бүхэн маань алийг авах вэ? За би одоо танаа нэвтрүүлгээр орохдоо дандаа цай ууж ирсэн. Энэ удаа кофе уу да. За бас кофе уу. За хайлаа нэмэ. За цааварч баярлаа. За баярлалаа. Батутгын ихчтэй яваасан хэд хэд удаа ярилц, цайхан цай кофе ууж ярилцчихлаа. Тэгээс сүүлийн үед бас уулзаагүй их утсан байна. За Монгол Сувах Академи маань 10 жилийн ойтойгоо залгчээ. Тэгээд энэ одоо баярт үйл явдал тохиож байгаа учраас та бүхнийг бас нэвтрүүлэхдээ урьсан байгаа. Тэгээд танай хамт олон юун түрүүнд айн баярын мэд хүргэе. Энэ 10 жилийн хугацаанд монголчуудыгаа соён гэгэрүүлэх маш олон ажлуудыг хийж байсан. Тэгээд энэ ажлуудын талаар ярилцъя юм уу? Дараагийн 10 жилд юу ихээр төлөвлөж байгаа юм бол? Харин тий. Одоо цаг хугацаа их түргэн өнгөрдөг юм байна. 10 жил гэж ингээд бодохоор зөвхөн хүний ингээд дундаж наслалтаа л гээд аваад үзвэл харьцуулахад бол их богнох хугацаа байна. Гэвч бас хийж бүтээсэн хүнд бол бас их хугацаа байт юм байна. Энэ 10 жил гэдэг энэ орон зайн цаг хугацааны багтаамж дотор ямар их юм багтд юм бэ гэдгийг л одоо саяхан энэ түүхийн номод овчоод суухдаа бодлоола. Тэгээ үнэхээр 2009 оны 3 сарын 5-ны өдөр манай акти манх байгуулагдчихсан. Тэгээ нэг оюумаа гэдэг найстайгаал одоо хоёулах нь анх эхэлж байла. А гэтэл одоо эн чин нийгмийг хамраад олон нийтийг хамраад хэдэн мянга болоод дахиад тэндээсээ шигшигдээд хэдэн 100 болоод хэдэн 10 болоод ингээд шигшигж үлдсэн а хэдэн 10 хүнтэйгээ сүүлийн 3-4 жил яваад ингээд тэгээд хэдийгээр ингээд хүнийхээ бүрэлдэхүүн нь бол хэдэн мянга байгаад хэдэн 100 байгаад хэдэн 10 болоо шигшигж байгаа ч гэсэн нөгөө талдаа үйл хэрэг нь бүр ингээд хүрээгээ тэлээ томроод ингээд нийгмийн оюунлаг хүрээг хамарч яснаа, нийт хүрээг хамраад нийт ард түмнийг одоо хамарж байж яснаа, сүулдэ хэл даваад туурхтанд гараад Монгол туурхтан, өвөр Монгол, дээд Монгол, Шинжаа Монгол, Сүби Монгол, Жэниа Монгол, тэгээл Орсын Бурээд Монгол гэл ингээд Якут гэл ингээл хүрээгүй газаргүй юм. А бидний ганц хүрч чадаагүй одоо Монгол туурхтны хэсэг бол Орсын Халимг тово хоёр талаараа хурц хамжааг байна. Тэгээд тэнд хүрэхэд нөгөө хэлний асуудал бас тулгарч байна. Дандаа орс хэлээр дамжуулж орчуулж хүрэх болохоор яахан тийм асуудалтай байсан. А тэгээд одоо дараагийн энэ эхний 10 жилд бол манай актем бол энэ манай актемийн ер нь эрхэм зорилго юу юм бэ гэж. Эрхэм зорилго нь бол анх байгуулагдахдаа их Монгол улсын оюун санааг сэргээх. Энийг сэргээж гаргаж ирээд тэгээд танин мэдхүйн болон эрдэм шинжилгээ судалгааны эрхлэлтэнд оруулах. Ийм гол зорилгыг барьж ажилласан эрхэм зорилго нь. А зорилго нь болохоор юу юм хэр энэ их Монголын оюун санаа болсон Монгол суугаа, Мөнх Тэнгэрийн ухаан, Хаан Хатан ухаан, энэ нүүдлийн ухаан гэх мэт энэ ухаануудаар бол өнөөгийн монголчуудыг соён гэгэрүүлэх. Эднэрт энийг сурчлан таниулах, түгээн дэлгэрүүлэх ийм гол зорилгыг одоо барьж ажилласан. А харин өнөөдөр бол энэ 10 жилийн ойгоо тэмдэглэж байгаа энэ цаг үед ингээд дараагийн 10 жилийг өөр ирэхгүй тодорхойлох хэрэг гарч ийн л та. Дараагийн 10 жилд бид нэр энэ их Монголын оюун санаа болсон энэ Монгол суугаан, Мөнх Тэнгэрийн ухааныг дэлхийд гаргах энэ бэлтгэл ажлыг ер нь бүрэн хангасан. Энэ судалгаагаа хийгээд ном бүтээлүүдээ гаргаад энүүгээрээ 400 цувар лекц хийгээд нийгэм таниулаад, туурхтан таниулаад тэгээд энийг хамгийн гол нь шинжлэх ухааны онол, тухайлбал физикийн ухаан, тухайлбал түүний дотроос квант физикийн хамгийн сүлүүийн олд амжилтуудаар баталгаажуулаад одоо дэлхийд гаргах гэдэг ингээ англи хэл рүү орчуулад дэлхийд гаргах гэдэг ингээ бэлтэж байна. Тэгэхээр бидний дараагийн 10 жилд бол манай актем бол үндсэн 3 чиглэлээр ажиллана. Нэгдүгээрт энэ их Монголын оюун санааг дэлхийд таниулах. Хоёрдугаарт бол энэ их Монголын оюун санааг Монголын улс төрд орж төр засгийн хэмжээнд энийг амьдрал практикт хэрэгжүүлэх. А гуравдугаарт энэ их Монголын оюун санааг цэцэрлэг дунд сургуульд их сургуульд үе шаттайгаар заасан сургах, өвлүүлэх ийм гурван том ажлыг одоо баримтлал хийнэ гэж
төлөвлөж байгаа. Тийм учраас одоо дараагийн 10 жилд бол товчхондоо л бид нар доошоогоо бол хүүхэд залуучуудаа нэг хүчлэн энийг хичээл болгож заагаад өвлүүлээд явах. Даад дунд төвшөндөө бол бид энийг Монголынхон энэ оюун санааг сэргээж оюун санааны үндсэн дээр нийгэм улс төр улс бүхэн үндэстэн ард түмэн соёл түүх бүх юм ингэж сэргээх дээд төвшөндөө бол бид дэлхийд гарах гэсэн ийм гурван зорилт тавиад ажиллаж байгаа. Тэгэхээр за сүүлийн үед бол одоо залуучууд залуучууд ч гэхгүй ер нь нас насныхан л одоо гадагшаа чиглэлтэй гадаад гараад амьдарч уу сайхан болчихгоо гадаадын соёлыг сурчвал гоё болчихгоо байгаа ийм сэтгэлгээ байсан. Тэгээ үүнийг бас багчгсан хазаарлаж Монголд маань бас ийм бас тийм ээ суу бэлэг ухаан байдсан байх шүү. Монголын уламжлалт ухаан гэдэг та бүхэн манаас сэргээж танилж байгаа болоо гэж боддیں۔ Тэгээд та бүхний бас дараагийн 10 жилд одоо тавьж байгаа зорилтууд бол яг бас тухайлсан чиглэлсэн маш том зорилгоудыг тавьж байгаа юм. Тэгээд яг энэ академи манаас хаан танхим, хатан танхим гэж байна. Энэ бас явуу явгаараа ялагддаг салагдж байгаа юм бол за өнөөдрөөс яг хаан танхимын дарга ирсэн учраас яг энэ ялгаа салган дээр бас мэдээлэл хүрэхгүй юу? За баярлалаа. Манай хаан хуан танхим маань 2013 оны 3 сарын 23-нд байгуулагдсан. За хаан ухааны ер нь бол Монгол ухааныг одоо сошлон танилцуулах Монгол одоо хүн одоо оюун санаанд маш одоо өөрчлөлт одоо Монгол хүний ямар одоо оюуны өмч оюуны язгуур их ашиг Монгол хүний ухаан ямар агуу юм бэ? Одоо Монгол ухаанд одоо ингэ өөрөө бие суралцаач одоо эс баг зэрэг ойлголт авч энэ сураад мэдэх маш их байна. Дөнгөж одоо би бас эхлэн суралцаж бас энэ байгуулга бас удаатай тавьж байгаа учраас одоо их сайхан байдаг. Тэгээд одоо академи үйл ажиллагаа нийгэм соёлын хөгжлийн ажил нэлээд хугацаа хэвгдлээ. Одоо энд одоо баримт нэвтрүүлэг, кино, лекц их мэт маш олон төрлийн мөн дээрээс нь төрийн хар цагаан сул дамжуулах гэхэд ийм олон үйл ажиллагаа хийгээд 10 жил хугацаа байж байна дээ. Ирчүүдээ төлөөлж одоо ирчүүдийнхээ одоо төлөөлөл болж одоо байдаг гэж танхим гэж ойлгож болох уу? Аа болно аа. Би анханасаа энэ академийн хаан хатан танхимыг хаан танхим, хатан танхим, суу танхим гэж академи маань дотор их үйл ажиллагааны гурван том танхимтайгаар үйл ажиллагаа явуулсан. Бид нар одоохондоо мөнгө санхүүгийн асуудлаас болоод удирдлагын академи шиг тийм ээ ажиллаулж чадахгүй байна л да. Аа тэгээд төрөн дэмжихгүй ингээд ойлгохгүй. Тэгэхээр бид нар бол ийм олон нийтийн эв санааны нэгдэл байдлаар ийм танхим хэлбэрээр ажилласан. Тэгээд энэ хаан танхим бол хамгийн гол нь энэ эрэгтэйчүүдийн Монгол эрэгтэйчүүдийн төр улсаа авч явсан хаан ухааныг судалж гаргаж ир тэрийгээр нийгмиг эрэгтэйчүүдийг соёнг гэрүүлэх ажлыг гол баримтлж ажилласан. Хатан танхим бол энэ Монголын их хат хатад тэдгээртэй холбоотой энэ хатан ухааныг судалж гаргаж ирээд түүнийг одоо нийгэм таниулж эмэгтэйчүүдийг энэ гэргийн мэрэгэн ухаан хатан цэцэн ухаанаар соёнгийн гэрүүлэх ийм ажлыг хийж ирсэн юм. Гол зорилго нь бол энэ. Суу ухаан танхим нь болохоор энэ бүхнийг хаан төгс ухаан, хатан цэцэн ухаан, хам мэрэгэн ухаан гэж гурван ухаан, төр барихын гурван ухаан. Тэр гурван ухааныг нэгтгэхэд Монгол суу ухаан гэж байна. Тэр суу ухаанаа нэгтгсэн байдлаар түгээх тархах соёнгийн гэрүүлэх ажлыг хэрэглэх. Ийм зөрүүлтэй үйл ажиллагааны чиглэлээр ялгаатай гурван танхим байгуулсан. Тэгээд яг энэ бол нэлээд сайн хүрлээ. Тэгээд зүгээр одоо ингээд анзаараад байхад миний бодоход бол манай монголчууд чи имийг ингээл нэг өөртөө таалагдсан имийг ингээл хөрсөн дээр нэлээл нөгөө цэцгээр бол ингээл гоё цэцгийн таслал аваа явчихдаг байхгүй юу? Шинэ үлдэг л тий. А жимсийн бол зүгээр зад зад татал аваа явчихдаг шиг. Хатан ухаан, аа ухаан гэдэг нэрийн л аваа явцсан. А түүнээс яг цаана юу ийгдэг ойлгоо. Одоо тэгээд би товчхон л хэлэхэд манай энэ хатан ухаан дотор хэлж байгаа шүү дээ. Алтан төрөө бадраадаг, ах юу ариун нэрэ бадраадаг, аваал нөхрөө бадраадаг ийм ухаантай бүсгүйг л хатан ухаан гэж. Хамгийн нэгдүгээр алтан төрөгч. Хоёрт нь ариун нэр. Тэгээд тэр Чингис хааны хожим бих гэдэг том охиноо бэрд мортоход хатамд мортоход хэлсэн үг байдаг шүү. Хатан хүнд гурван нэр бий. Нэгдүгээрх нь бол алтан төр юм. Хоёрдугаарх нь ариун нэр юм. Гуравдугаарх нь аваал нөхөр юм. Алтан төрийг одоо сахиж манад дийлвэс ариун нэр бий болно. Ариун нэрийг сахид дийлвэс аваал нөхөр үл холдмоо гэж. Тэгэхээр яг л ийм гурав. Гэтэл одоо бүсгүйчүүд чинь ингэж ш нь кинон тоглоод нэг манжи хааны тэр бэлгийн дур хүслийг өөр дээрээ татаж чадсныг одоо би хатан ухаан гаргалаа энэ төр гэж ярихаар би бол тэрийг телевизээр хараад жоохон эмзэгэлдэг байхгүй. Монгол хатан ухаан гэдэг тэр бүкс бүртэ холбоогүй байхгүй.
тэр төр улсаа бадрааж авч явах тийм их ухаан. Тэгэхээр эндээс харахтал Монголын төрт ёсон дотор гендерийн асуудал гэж юм байх. Эрэгчүүд богн үстэй урт ухаантай, эмэгтэйчүүд урт үстэй богн ухаантай. Тийм учраас эмэгтэйчүүд цаашаа эрэгчүүд л төр улсыг барьдаг гэдэг юм байгаагүй байгаа хөөхгүй. Тэр хаан ухаантай ад ухаант ослол ороод төр улсаа арга билгээ тэнцвүүлэл төр улсаа жигдгэн сайх авч явчихсан. Тэгэхээр энэ өнөөдөр энэ ухаан ерөөсөн ухаан, ухаант хүн төрөлхтнийг авч явдаг хамгийн чухал юм бол оюун ухаан. Бид нар энэ дэлхийд дээр байгаа ганцхан оюун ухаан юм. Биднэрт энэ оюун ухаанаараа зэрэгцэх тийм амтан, тийм өөр зүйл байхгүй. Тэгэхээр энэ ухаант хүн төрөлхтнийг оюун ухаан л авч явдаг. Тэгэхээр энэ ухааныг оюун ухааныг эзэмшихгүйгээр бид нар хөгжиж батран өөдлөнд дэвшнэ гэдэг юм байхгүй. Тэгээ одоо энэ барууны сүрийн хэрэгжлийг хин чинь дандаа материалын зүйлд олдоцсараад одоо яаж унж ийн бодо бид нар бол гадны жишээ ярихгүй зүгээр сүүлийн 30 жилийнхээ улс орныхаа амьдралаас харахад өнөөдөр ингээд би сая сүүлийн 3 4 жил ингээд дандаа туурхтан дим юма түгэж яваад Монголд байгаагүй. Тэгээ одоо энэ жил жаахан тогтчихсон л да 10 жил яваамаа гээд. Тэгээ ингэсэн чи манай нийгэм оюун санааны хувьд маш их уналтанд ороод хүмүүс маш их одоо сэтгэл уналттай болчих. Уулцсан хүн болгон яах юм бэ? Энэ төр ус хайшх юм бэ гэл ингээл тий. Тэгээ гудамжинд гараа чагсаал цуглаа хийгээд тэмцээд энэ бол мод нөнгөрчих. Энэ бол үрдэнгүү болчих. Ингээд харахаар эн чинь ерөөсөө л оюун санааны гарц биднэрт өгүүлэгдэт байгаа байхгүй. Тэгэхээр яг л энийг харж доогоос 10 жилийн өмнө 17 8 жилийн өмнөөс энийг харж энэ бүхнийг гаргаж ир тавьсан. Тэгээд миний одоо 10 жилийн өмнө анх Академи байгуулангууд Монгол суухан гэдэг 11 ботном 100 цуврал лекц гаргасан. Тэр бол Монголын нийгэм буруу явчлаа. Онолгүй зарчимгүй хүнлэг ёсгүй явчлаа. Энэ буруу нийгэм тогтчлоо. Энийг засах гарц гаргалгаа нь энэ байна гэж заасан юм. А дараагаар нь би Монгол хүн байх ухаан гэдэг 6 ботном 100 цуврал лекц хийсэн. Тэрүүгээрээ би хүн болохоо байчлаа. Тос дотроос өтдгийн адил хүн болохоо байчлаа. Хүнийг засах, Монгол хүнийг засах, эргээгээд хүн болгох, Монгол хүн болох гарц гаргалгаа нь энэ байна гэд гаргаад тавьсан. Дараа нь би 17 онд Монгол төрийн шинжил ба намгүй төрт Монгол гэд 20 цуврал лекц хийсэн. Нийгэм 5 удаа цацлаа. Энэ бол Монгол төр болохоо байчлаа. Энэ төрийг шинжлэх одоо өөрчлөх гарц гаргалгаа нь энэ байна гэд өөрийнхөө хэмжээнд академийн хэмжээнд бид нар гарц гаргалгаагаа гаргаад тавьсан. Сая дараа нь дахиад бид нар Мөнх Тэнгэрийн ухаан гэдэг энэ орчлонгийн оршихуйн тогтолцоог судлаад 3 ботном 100 цуврал лекц хийгээд тархаачлаа. Энэ юу юм гэхээр энэ нийгмийн оршихуй, Монгол төр улсын оршихуйн тогтолцоонууд ямар байх ёстойг тэр байгалийн хуулийн дээр үндэслэл гаргаад тавьсан. Квант тоналтын үндэслэл. А дараагаар нь сая Монгол арчил гэдэг 3 ботном бичээ 100 цуврал лекц гаргаад тавьчлаа. Хүүе өнөөдөр дэлхийд хэрэгжиж байгаа сүүлийн 400 жил дэлхийд хэрэгдсэн Англи Америк улс дээр тулгуурлан хэрэгдсэн энэ Америк арчил гэдэг чинь үр хөврөлтөд юм байна. А манай Чингис хаан чинь 13 дугаар зуунд арчил гэдэг чинь жинхэнэ утгаар байгуулчихжээ гэд. Ий арчил гэдэг чинь ийм юм байт юм байна гэд ном бичээ лекц гаргачих тавьдсан. Тэгэхээр манай Академидэр бол яасан юм хэр өнгөрсөн 10 жилийн хугацаанд энэ бүх ерөөсө 90 оноос хойш манай төр болохоо ойчлаа, хүн болохоо ойчлаа, нийгэм болохоо ойчлаа, тогтолцоонууд болохоо ойчлаа. А дээр нь энэ арчил гэдэг чинь болохгүй байх гээд бүх гарц гаргалгааг энэ өөрсдөхөн бидний хувьд төгс гэж хэлж байгаа юм биш. Гэхдээ бид нар эцэг дээдсийн ухаан, байгалийн онол, байгалийн хуулийн дээр тулгуурласан судалгаан дээр би олж учраас энэ байгальд ямар арчил байна, байгальд ямар тогтолцоо байна, байгальд ямар нийгэм байна, байгальд ямар төрт ёс байна. Тэрийг судлаад тэрийг л 13 дугаар зуунд их Монгол улсын одоо хөгжлийн үндэс болгоцсон байгаа юм. Тэрийг гаргаж ирээд тавьсан. Тэгээ харамсалтай нь жирийн ардаасаа төр засгийнхаа хэмжээнд хүртэл ойлгосонгүй, бүрэн ойлгосонгүй. А харин оюунлаг хэсэг нь бол ойлгоцсон. Оюунлаг хэсэг нь ойлгоод Facebook мөкөрөө энд одоо хамгийн Монголын хөгжлийн гарц байна, энэ төр байна гэдээ ингээд миний номнуудыг тавиад үзэл санаа илэрхийл. Тэгээ харамсалтай нь одоо ийм сайхан оюунны гарц гаргалгаа бидэрт бэлэн байна. Үг дээдсэн юм ач тусаар энийг баттуун нээсэн биш, манипулякт нээсэн биш. Байсан юм бид нар сэргээсэн л байна. Монгол академик дэмждэг за мөн гишүүнчлэлд орж байгаа маш олон хүмүүс байгаа. Тэгээд үүнээс төлөөлөл олж бас Бацын нах манд хүрэлцэн ирсэн байна. Тэгээд таны хувьд бас яг энэ хүү академийнхаа үйл ажиллагаа нэгдэх тэмээтэр шийдэл одоо анхны одоо тэр мэдээлэл авсан ч гэдэг юм уу тэмээтэр сувгууны юу байв? Яагаад бас энэ академийнхаа үйл ажиллагаа дэмжиж хамтарт юм бэ? Тэгэхээр Монгол академиуд бол Монгол одоо хуучин үе уламжлалыг одоо манай академиуд шинжлэх ухаантай холбож үздэг. А баталгаатай аливаа зүйл бол хийсвэр биш. Баталгаатай байхыг үндэс болгодог. Шинжлэх ухааны батлагдсан зүйлийг манайх одоо манай ихтэй бол хуучин дээвийн соёлоо уламжлалтод бидний нөгөө хараагүй өнцгөөс одоо бид чинь нөгөө Монгол үгэд чинь айлаас ирэхэр авдраах гэхээр манад ийм манай Монгол улсын суухаан ийм
алтай амжилт байна гэж үзээд тэрийг би ерөөхдөө шинжлэх ухааны маяг судалгааны байдлаас нь дэмжиж ажилладаг. Тэгээ гişүүн байдлаар тийм зөвлөгтэй байна. Тэгээ энэ хүү одоо үзэл санаа за мөн одоо энэ хүү одоо гаргаж байгаа ном уран бүтээлүүд шиг юм тийм ээ эдгэргээ бас одоо судлаад бас хамтдаа бас цаашаа энэ хүү одоо академийн нэг хэсэг болох нь зайлшгүй хэрэгтэй байна гэж утсан үү? Тийм нэг хэсэг болох. Өөрийнхөө хүчийг Өөрийнхөөс гадна ерөөдөө залуу үеийг төлөөлж байгаа гэсэн дээр би өөрөө бас дөнгөж одоо дөнгөж 30 гарч байгаа залуу үеийг төлөөлөл болохоор тэгээд мэдээж хэрэг залуучууд ингээд харж байхад бол итгэх нэг талаа бариад байна. Одоо жишээ шинэ зүйл гээд тий арга бэлэг гэж зүйл яадаг. Өнгөссөн ирээдүг, өнгөссөн зүйлээ суралцаад ирээдүг бидээ сохслоодаг. Тэгэхээр би ирээдүг харсан үндсэн дээр одоо шинжлэх ухааны бас залуу үеийг төлөөлөл гэж явж байгаа. А бас залуу үе хууч үе түүхий мэдгүй нойр төс мэтлүүгээ адил гэчээд би түүхий авах хэвээр зүйл авах суралцахын тулд одоо энэтэй гис байгуулгатай одоо ингээд хүч тэмээ үзүүлээд гисхүү байдлаар ингээд явж байгаа юм аа. За баттхан бас ерхийлэгч манай үзэгчд манай аль хэдийн мэдж байгаа ах тэгээд маш олон лекц семинаруудыг тавьдаг шүү дээ. Тэгэхээр за өмнөх одоо 10 жилийн өмнө одоо тавьж байсан үеихээс одоо яг 10 жилийн хойно одоо тавьж байгаа үеих одоо яг ямар олж өөрчлөгдсөн бэ? Таны бас харж байгаа өнцөг бас ямар байна? Яг 10 жилийн өмнө тавихад бол яг нэг үйл хэд ихний суухааны 100 сурлагцыг хийгээл телевизээр цацгаад энэ чинь анх өглөө тавьдаг гэсэн 8 цагаас яг би одоо ингээл доогор мессежээр санал ирээлэн гэдэг. Яг өөрөө яг хараал суудаг гэсэн. Яг 50% нь 10 хүн байхад 5 эсэргүүцэд 5 зөвшөөрдөг гэсэн. Одоо 50-50% л байсан. Тэгээд би анх юм эхэлж байгаа юм чинь тэгээд залуу байлаа шүү дээ. Би чи 30 идэх настай тий. Одоо бол 10 жил юм уу? Тэгээд 30 идэх настай бас л одоо бодоход яаж 30 идэх насандаа ийм том ажлыг зориглоо барь авцсан бэ? Хийцэн бэ гэж боддог. Одоо бол би аа. Хүн одоо эхэлсэн бол одоо эхэлсэн бол би аа. А гэхдээ нөгөө хүн юу яд юм бэ? Тэнийг байхдаа зоригтой байдаг. Юрин нөгөө мэдлэг зэдлэг ханаагүй тэнийг байхдаа их зоригтой гэв. Би одоо эхлэх юм бол энийг аа. Юрин жоохон бэргэн. Гэвч тэр үед нөгөөд залуу байсан, жаахан уньсан мэдсэн дутуу байсан. Жаахан тэнийг байж тэгээд айгүй зоригтой байж байгаа хитсэн. Тэгээд ингээд нийгэмд яаж хөргөлт чинь өмнө тийм байхгүй шүү дээ. Нийгэм тэр чигээр баруун нэг дагаа шуурж байгаа чинь. Тэгээд харахаар чинь тэгээд боддог. Оо болж гин. 50-50 гэдэг чинь болж гин гэж тэр үед өөрөө өөртөө их урам өгч ингэдэг байлаа. Тэгээд одоо аргагүй энэ чинь он цагийн хилээлт. Дээр нь манай нийгмийн уналт хоёр яг ингээд нэг нь он цаг нь ингээд дэш өгсөй явж байгаа. Нөгөөх нь нийгмийн уналт ингээд доош яваа. Тэгэнгүүт энэ чинь юу яж байгаа байхгүй. Тэр хэрээрээ зовлонгоор хүмүүс ойлгохтой. Оюун тархиараа гэхээс илүү зовлонгоор ойлгохтой. Тэгээд ирэхээр нөгөө юу нэг ингээд дэшлээ. Энийг ойлгох хүлээж авах нь дээш лээ. Тэгээ намайг анх сууханы 100 цуурлыгс гаргаад тавихад хүмүүс тэгдэг үсэн юм. Дэмждэг хүмүүс нь та их гоё юм ярьдаг гэдэг үсэн баггүй. Дараа нь Монгол хүн байх ухааны 100 цуурлыгс гаргаад тавьсны дараа хүмүүс та их үний юм ярьдаг гэдэг. Одоо сая энэ Монгол нүүх тэнгэрийн ухаан, Монгол арчлын ухааны лекцүүдийг гаргаад тавьсан чинь одоо хүмүүс намайг юу гэж нэхэ? Та их хэрэгтэй чухал юм ярьж байна гэдэг. Тэгэхээр энэ чинь яг нэг нь яаж хүлээж авч байгаа нь ингээд харагдаж байгаа байхгүй тий. Тэгэхээр одоо нийгэм яг хүлээж зөвшөөрч байгаа. Тэгээ одоо сүүлийн үед бид нар ингээд номоо гаргаад 100 зугаар лекцээ хийгээл 10 жилийн өдөө зориулсан бүр туурхт нараа нэг нэвтрүүлэг суухан манкул академийн үйл ажиллагааг юу гэж үзэж байгаа юм туурхт нараа нэг нэвтрүүлэг Монгол улсынхаа хүмүүсээр нэг нэвтрүүлэг хийгээ сая тархаалаа л да. Тэгээд ингээд бид нар энэ үйл ажиллагаагаа хийхэд бол тодорхой хэмжээгээр бас нэг 110-20% эсэргүүцэлтэй байдаг. Энэ сүүлийн нэг жил хугацаанд энийг хийсэн ямар ч эсэргүүцэл байхгүй. Интернет, сошиал орчинд оруулна. Илдвэ ингээл юм хүмүүс чинь баловдаг шүү дээ. Тийм болоо. Тэгээд би энэ бүхнээс юу гэж үзэж чинь хэр манай нийгмийн оюун санаа сэргэж байгаа юм байна. Ер нь бол их хүмүүс ойлгож эхэлж байна. Ухаарч байна. Ер нь оюун санаагүйгээр, мэдлэггүйгээр, оюуны хөгжлөгүйгээр бид явахгүй юм байна. Дэндүү уурхай хөдөлтөд, мөнгө доллар хөдөлтөд, хувц, материалын зүйл хөдөлтөд бид нар бол яг нэг талтаа болж байгаа ч гэсэн нөгөө талтаа уналтанд ордог. Гэхдээ нөгөө улс орн үндэстэн оршин тогтно хамгийн гол үндэс суурь нь энэ оюун санаа байт юм байна гэдэг. Ер нь масаараа ард хүн ойлгож байна гэж харсан. Тэгээд би бас нэг 3-4 жил үнэхээр тургатанд ажиллаад байгаагүй. Тэгээд сая жил орчим одоо яг Монголдо суугаад ингээи ажиллахын цагт бол хүмүүс бол их шахаж шүү. Одоо дараа чи нэг хэсэг чимээгүй болчлаа. Айч чуу, алга болчуу, нэг хэсэг чи зогсцсон уу гэх юм. Тэгээд би хэлсэн. Би амьд байгаа цагт миний оюун санаа зогсохгүй гээд тэгээд ингээд дараа дараагийн юмуд гаргаад тавьсан. Одоо сая нэг жаахан тавьширцгааж ах шүү тий. Тэгээд одоо хүмүүс чи улс төр доор одоо та нар шиг улсууд хэрэгтэй энэ тарих оюунаа тортцсон, эрдэм мэдлэг олцсон ийм улсууд хэрэгтэй гээл ингээл ард түмний зүгээс бас ятгалах шахалт бас нэлээ ирж ийн л да.
За тэр нь яг тэгээ ямар ч байсан бид бол зогсохгүй сая би одоо сууж агаад энэ бүх юм аа миний судалгаа их олон өндөр түвшинд гарсан. Тэр судалгаагаа бол би өөрөө физик ийм мэрэгчлэлтэй хүн учраас физикийн тэр чинь квант физикийн хамгийн сүлүүийн нотлогоо баталгаагаар энийгээ баталгаажуулаад одоо дэлхийд сая тэгээд хавар 4 сарын 27-нд бид нөмийнхөө нээлтүүдийг хийсэн. Тэн дээр шинжлэх ухааны академич ساينс докторууд ирж одоо шинжлэх ухааны түвшний том одоо юу болчихжээ. Бүтээл нээлт болчихжээ. Одоо энийг дэлхийд танилцуулах хэрэгтэй гэдэг зөвлөгөө өгсөн. Тэгээд одоо тэрнийхэн дагуу бид нар бас дараажлаас дэлхий рүү гарах гэж бэлтжээ. Тэгээд бас нэг дараагийн 10 жил өнгөрөөд 20 жилийн ойгоор бол энийг бас дэлхийд тодорхой хэмжээгээр танилцуулсан сууж явах болов уу гэж мэдээд найдаж. Дараагийн 10 жилийн ярилцсан дээр бол өөр төрлийн гарсан. Тэгээд та бүгдийн хийж байгаа энэ ажлыг бол одоо өвлөгдөж ирсэн суу ухааныг одоо цагт нь хөрвүүлж одоо хүргэж яана л гэж ойлгодог л та. Одоо өв уламжлалт юу гэж хэлдэг байсан, юу гэж сургадаг байсныг одоо цагийн хүмүүст тийм ээ хүлээж авахурцаар одоо хөрвүүлж хүргэж яана л гэж хардаг. Тэгээд ер нь манай одоо нүдэлч харт хүмүүс яг энэ сурах өвчг гэдэг юм уу, ном тохимлыг бас цөөхөн байдаг. Тэгээд судлагдхууны хувьд маш хэцүү байдаг баха. Ер нь таны одоо энэ судлагдхууны бааз материал нь юу гэдэг юм бэ? Энэ олон батмамууд. Хамгийн миний одоо энийг гаргажсан хамгийн гол юм нь 800 жилийн өмнө Сорогтон бэх хатны бичиж үлдээсэн Монгол хөх Монголыг нүүдлийн соёлоор бадраах их засгийн алтан дээдгэрээ гэдэг энэ сутар. Би бол энийг бол анханасаа зарлж ирсэн. Энэ сутар. Надаас өмнө би энэ сутартаа 2007 оноос ноцолдсон. 2000 онд анх гарсан юм билий. Надаас өмнө энэ Монголын бас оюуны лидер элит бас мундаг тархи оюунтай судлаач эрдэмтэд бас ноцолдож үзсэн юм билий. Тэгээ одоо яа юу нь болоогүй мэдхгүй. Би бол 2007 онд бол 37 настай байсан. Тэгээл энийг барьж аваад 2 сар сууж гэж ойлгосон. Би чинь өөрөө физик математикийн одоо хүнд томьёо онлайн физикээр явцсан бас тарих нэлен задарсан. Дээр нь философи залуугаас уу шагун байхгүй. Нэлен задарсан хүн байсан. Ер нь надад бол ойлгох дүгдэг юм байх. Гэтэл би энэ судрыг ойлгох гэж 2 сар болсон гэх бодлоо. 2 сар болоход дүн гэж ойлгож эхэлсэн. А өнөөдөр ч би уншдаг. Өнөөдөр ч би гүйцэтгэдэг. Унших тусам л юм нэгдэж гарч ирдэг. Унших тусам л нэг тийм ном байна гэдэг бол үнэхээр агуу. Тэгээд энэ бол нэг одоо шинжилгээний эрдэмтэд бол энэ бол хүний зохиос юм гэж ярьдаг л да. Тэр нүрдэдгээд хүний. Тэгээд би бол доторх та нар доторхын уншаад үзтээ. Энэ нэг хүн битгий нэг хэсэг хүний тахнаас гарахгүй. Тэгээд яагаад унших болгонд улам нэгдэж задраад байдгийг. Энэ бол одоо ухад дуусшгүй уурах. Тэгээд оюуны уурхай. Тэгээд би одоо энэ бол тэгээд доторх агуулга нь бүр гайхалтай. Одоо шинжлэх ухааны бүр хамгийн сүлүүийн онолт юу нээлт ололтууд. Дээр нь физикийн шинжлэх ухаан, квант физикийн хамгийн шинжлэх ухааны нээлт ололтууд бүх баталгаа энэ доторс гарч ирж байгаа. Тэгэхээр эн чинь хүн худлаа энэ байх энэ дотор яриаггүй гэдэг нь гарч ирж байгаа. Дээр нь шашны гүн ухаанууд, философи өрн дөрний гүн ухаанууд, эзотерик ухаанууд. Энэ хүн төрөлхтний үүсгэсэн бүх ухаануудтай харьцах юм байна. Юу ч яг цав тарахаас гадна тэдний тань мэдээгөө сургаагууд өргөн хүрээ нэгэ тайлаад өгч байгаа. Тэгээ хамгийн гол нь физикийн шинжлэх ухааны онлоор батлагдаад байгаа юм чинь. Тэгэхээр хин ч энийг зохиосон тий худлаа гэж харахгүй болчихж байгаа. Тэгэхээр би бол энэнд нь 10 жил энийг үзэж яваа хүний хувьд бол одоо маш их ихтгэл хөдлөлтэй болоод ингээд явсан. Тэгээд үнэхээр одоо ганц манай монголч биш дэлхийн маань өнөөдөр ерөөхдөө хөгжлийн хурдтал орчлоо шүү дээ. Энийг одоо Америкийн ерөнхийлөгч асан Билл Клинтнээс эхлүүлээл Обама тэгэл одоо Трамп хүртэл хилчлээ уучлаарай. Дэлхийд арчил байхгүй шүү. Та нар зүгээр байдаг байдаг газараа өөр өөрийнхөө ёс заншлаар амьдар гэв. Путин бол хилчлээ арчил гэдэг бол баг буруу орнуудыг хүчрхилдэг юм арга юм аа. Хэрэгслийн маа ч гэх юм уу. А тэгээ ер нь бол бид нар бол анхаал арчил гэл их сайхан юм байна гэж хүлээж аваад энийг байгуулах гал өстой үтсэн. Тэгэл ингээд явцсан тунд бол биш болчлоо шүү дээ. Тэгэхээр ер нь бол болохгүй байна. Энэ нол монлууд бол яг уу энэ арчлын үнэл санаа гаргаж ирээд энэ бүх юмыг хийгээ явж байгаа нь сайн шүү дээ. Энэ бол эхлэл зөв. Эхлэл үежэж өрнөл явна. Өрнөл үежэж оргилдөө өрнө. Зөв. Гэвч эдгээр нь бидний үгдээсээс хоцрогдсонгүй байгааг л харуулж байгаа. Бидний үгдээс 13 дугаар зуунд энийг ч оргилд нь мөргө хэрэгжүүлсэн. Бүр төр засаг дэлхийг засаглах түвшинд хэрэгжүүлсэн. А энэ өнөөдөр 800 жилийн дараа дөнгөж өөр хөвөрлөлтөдөө яригдж эхлэл байж байгаа хэрэг. Бид нар энийг л ярих гэдэг. Түүнээс биш одоо тэд нар муу, тэд нар биш гэж хэлж байгаа биш. А эднэрийн 800 жилийн дараа одоо сая ойлгож ухаарч судалж нээж эхэлж байгаа юм их бидний үгдээс 13 дугаар зуунд тэгээ улс орноо хөгжүүлэх бадраах дэлхийг засаглах түвшинд хэрэгжүүлсэн байсан. Тэгэхээр хизээ нээсэн байх уу гэд үзэхээр бас урт хугацаа гарч ирэх гэдэг байна. Тэгэхээр монголчуудын оюун санаа дэлхийд хэрэгжүүлж гэдэг нь
Одоо би лекцэндээ хэлчихсэн 2006 онд Английн хатан хааны дэргэд байдаг уурга тарих судлалын төв гэж байдаг. Тэндээс 6 жил тутам дэлхийн улс үндэстэндээ оюуны одоо төвшинг тодорхойлдог. 2006 онд тэндээс тодорхойлсон төвшинд манай Монгол улсын Монгол хүний оюун санаа дэлхийн 136-д чагсаж байсан. 2006 онд. 2012 онд 6 жилийн дараа дахиад тодорхойлоход Монгол улс 9-д ороод ирсэн. Тэгээд 9-д ороод ирэхэд тэр нийгэмлэг юу гэж дүгэлсэн гэхээр удахгүй монголчууд оюун санаагаараа дэлхийд тэргүүлэх нь. Тэгээд 2009 онд 10 онд би лекцээ гаргаж тавиад нэвтрүүлгүүдээр их орж исэн. Тэр үед би хэлж исэн та нар хараараа энэ монгол сувгаа мөнх тэнгэрийн ухааны чинь яриа нэвтрүүлээ сурталчлаа таниулаад дэлгэрүүлээд ахаар эний чинь дагаад тэнгэрийн энерги их буудаг юм аа. Дээд сансар окторгийн гүний энерги бүр сансар окторгийн гүнээс тэнгэрийн энерги их буудаг. Тэр энерги чинь ийм амьгүй зүйл чинь гэдэг. Зөвхөн хүний сүнсэн чинь гэдэг. Сүнс гэдэг чинь оюун санаа шүү дээ. Тэр сүнсэн чинь гэдэг хүмүүсийн оюун санаа сэргэдэг. Удахгүй 5-10 жилийн дараа монголчуудын оюун санаа сэргэн та нар хараараа хүүхд залуучууд оюун санаагаараа мундаг болно гэдэг. Хилжээс одоо миний бүр нэвтрүүлгийн бичлэг байж байгаа миний хувийн архив. А тэр үед хинч ойлгоогүй. А гэтэл тэрнээс хойш 3-4 жилийн дараагаас эхлээд монголчууд шатрын аварга, тэ даамны аварга, дэлхийн аварга болоод оюухааны олимпиадад бүр ёстой. Одоо сая 1-дүгээр ч ягсчлаа шүү дээ. Манай нэг хүүхэд тэгэл ийм чинь юу хараа одоо энэ болоогүй энэ эхлэл өшөө цаашаа өшөө оюун санаа сэргэн монгол оюун санаа. Тэгэхээр энэ бид нар ингээл нэг юм тэнгэр гэдээ ярихаар ерөөсөө нэг ойлголтгүй учраас шашин гэж бодоол те сүсэг бишрэл гэж бодоо үгүй шүү дээ. Тэнгэр гэдэг чинь галактикийн дотор одны оршдог хуулийг л захирагдчих оршдог хуулийг л тэнгэр гэж. Тэр нь ямар хуулийг тэнгэр од болгон гэрэлтдэг. Өөрө гэрэлт бусдыг гэрэлтүүлэхэд гэрлээ цацруул. Ийм л дүрм энийг л тэнгэр гэж байгаа байхгүй. Сансарт од байна уу байна. Од гэрэлт чинь гэрэлт чинь. Тэр гэрлээс энерги цацарч юм цацарч юм. Өө тэгвэл чи өөрөө муу мухаа бүхнээ засаад сайн сайхан болохоор гэрэлтдэх юм аа. А гэрэлтгэхэр чамаас гэрлийн энерги цацардаг юм. Тэр энерги дараагийн хүмүүсийг дараагийн одыг гэрэлтүүлэхэд цацруулж өг. Ийм л хууль байхгүй. Энэ л тэнгэр. А тэгээд сансар окторгийн гүнээс тэр тэнгэрийн энерги чинь бид нар руу ирдэг. Энэ юмыг чи яриа түгэгээ дэлгэрүүлээд байхаар энэ ирээд энийг уншсан судалсан хүмүүсийн сүнсэнд энэ энерги чинь шингээд тэгээд оюун санаа сэргэдэг. Тэгээ одоо энэ хойч үуч нь ямар мэдрэмжтэй болж байна? Ямар гоё оюун санаатай болж байна? Тэгээ гүр озорго манай тэр 10 жилийн өмнө нэвтрүүлэг дээр хэлсэн шүү. Монголын өнөөдөр энэ сэрж байгаа болгоны ард энэ Монокол академийн үйл ажиллагааны үр дүн байна гэж би үзэж байна. Тэр бол одоо би их үннийг хэлсэн гэж бодож байгаа. Тэгээд бид нэр даруухнаар энд ингээл төр засгийн ямар ч дэмжлэггүй, төмөн олны ямар ч дэмжлэггүй, хань дүүгүй ингээл ёстой бор зүрхээрээ бид нар нэг хэдэн хүн тэр академидэр цуглаал хийгээл явж байна. А бидний имийг гаргаад өгдөг телевиз байхгүй, соён гэрэлтэх телевизээс өөр юм гарахгүй. Энэ шашин ярьж гэн, энэ яаж гэн гэх. Гэтэл энэ чинь шашин биш байхгүй. А мөнх тэнгэр гэж юу ингээл тэнгүүт. Тэнгэр гэдэг нь галактикийн дотор одны захирагч оршдог хууль бол а мөнх тэнгэр гэдэг нь сансар окторгууд байгаа бүх одны гэрлийн энергийн дээд нэгтлэг гэж байгаа. Гүйд маш зүгээр шинжлэх ухаан оптикийн физик. Оптикийн буюу гэрлийн физик те. А тэгээд атомын физик, цөмийн физик, долгионы физик, квант физик явж байгаа. Би энэ зүгээр л мэдлэг дээд шинжлэх ухаан. Бид энэ мэдлэгийг олоод гэгэрээд энэ гэгэрс нэрээ бусд ард түмэн үндэстэн угсаатнаа гэгэрүүлэх гээд чадвал бас дэлхийдээ нөлөөлч гэл чамааж явж байгаа байхгүй. Ийм юм. Тэгээд удахгүй би бол зүгээр ихтгэлтэй байдаг. 10 жилийн өмнө энэ академиг байгуулад энэ суу ухааны лекцүүдийг хийгээл нийгэмд сайн муу хэлүүлээл балбуулаад хошин шогт хүртэл дүр болж ороод ингэе явж байхад бол би хов хөнийхөө хувьд тэрний эсрэг ганц ч үг хэлээгүй. Ганц ч хэрүүл хийгээгүй. А ямар учиртай гэхээр би надад бодд юм. Би энэ ард түмний оюун санааг хайрладыг. Энэ ард түмэн чинь өөрийнхөө эрүүл мэндийг өөртөө хайрлж авч явж чаддаг болж, эрүүл хооллолт, эрүүл байх маяг гэл алхалт гүйлтгэл. А оюун санааг нь эрүүл байхын төлөө хинч анхаарахгүй. Тэгэхээр би энэ оюун ард түмний оюун санаанд би мэдлэг ухаарал гэгээрэл хийх хэрэгтэй болохоос би хэрүүл ховж хийх хэрэгсгүй гэж үздэг учраас над руу дайрсан муу мохоо олгоны эсрэг би нэг үг хэлдгөө өнөөдрийг хүртэл төвчж ирсэн. А тэр үедээ бүр балбуулж явах үедээ би юу гэж бодож байсан гэхээр манай академийн үйл ажиллагаа бидний энэ юм ирээдүйд Монголыг төдөөгөө дэлхийг гүйгүүлэх болноо. Та нар би та нарт үйл хэрэгээр харуулнаа л гэж дотроо боддог ус. Одоо бол энэний яг дэлхий рүү гардаг ирэмг дээр ирчлээ. Одоо дахиад 10 жилийн дараа дэлхий рүү гаргаад хүүхэн Монголын их Монгол улсын Чингис хааны үеийн оюун санаа гэдэг чинь ийм агуу юм байсан байх. Хүн төрөлхтний хөгжлийн мухардлыг тайлаад өгч ингээд ингээд дахиад нэг хэлэх тийм цаг орон зарим би тэмүүлнэ гэж бид манай академийнхэн ингэж одоо хэлцэд тохирч ажиллаж байгаа. Ийм нэгдэн санаагаар ажиллаж байгаа юм байна. Тэгэхээр ер нь оюун санаа байхгүй газар бүх уналт бий болдог. Оюун санаа байхгүй газар бүх мухардал бий болдог. Тийм учраас энэ мухардал уналтаас юугаар гардаг юм хэр оюун санаагаар л гардаг.
оюуханаар л гардаг. Тэгэхээр манай актем бол дандаа л ухаан ярьсан. Монгол суухан, мөнх тэнгэрийн ухаан, монгол хүн байх ухаан, одоо монгол арчлын ухаан, монгол нүүдлийн ухаан, монгол хайрлах ухаан, монгол хүний оршихуун ухаан гэд амьдрахуун ухаан дандаа ухаан ярьсан. Одоо тэгээд даанч нийгэм бас болоог байна. Тэгтээ ер нь нэг талдаа болохгүй ийм оюун санааны сэргэлт бий болоо дэвшил гараад эхэлж байгаа хүмүүс бас үннийг таних гад үннийг мэдэх гээд хичээж чармааж эхэлж байгаа ч гэсэн нөгөө талдаа оюун санаа сэрэх болоог байна. Хүмүүс өнөө л мөнгөө хөөцөлдсөн, нөгөө л брэндээ хөөцөлдсөн, трендээ хөөцөлдсөн, нөгөө л материалыг юмда автсан. Тэгэл одоо ингэж штэ. Сошиал орчинд ингээд 10 минутын бичлэг оюун мэдлэг бичлэг оруулахад хэн ч үгүй. Тэгсэн мөртөө цензуургүй яриа улаан бал нэвтрүүлгийг шавж штэ. Ягаад Монголын сэтгүүл зүй та нар одоо мэрэгжлийн хүмүүс байгаа. Монголын сэтгүүл зүй өнөөдөр ховжигний сэтгүүл зүй болчихлоо штэ. Эрийн сурвалжлах сэтгүүл зүй гэдэг нэрийн дор ховжив ингээд яадаг. Нийгмээ соён гэгэрүүлэх биш. Эсрэгээр дандаа л хүний бүх сухтаг, уул шагаадаг, муу муухай амруу татдаг нэг ийм л одоо сэтгүүл зүй Монголд ноёлоод ирчих байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь бас нийгмийн оюун санаа бүрэн сэргэж байгаа нь сайн боловч соён гэгэрлээ бас зай байна л гэж би бол харж байгаа. Тэгэхээр Монгол суухаа Монголактем маань бол 10 жилийн хугацаанд маш олон зүйлийг бүтээжээ. За бодтойгоор бас харагдах зүйлс маш олон үр дүнгууд гарсан байна. Тэгэхээр аливаа одоо нэг байгууллага холбоо ой хүрээнд бол ажлуудыг хийдэг, за мөн ойгоо тэмдэглэх, яг одоо гишүүнчлэл дэмжиж байгаа хүмүүс рүүгээ хандсан үйл ажиллагаанууд хийдэг. Магадгүй одоо та бүхэн манаас ямар ажлуудыг төлөвлөж байгаа юм бол мэдээж одоо үндсэн зорилго, эрхэм зорилгынхаа хүрээнд бол ажлууд бол үргэлжилж байгаа л да. Ерөнхийдөө одоо миний нэг бодол байдаг. Энэ их хурлын гишүүдэд бүр ийм системтэй хичээл ормоор төр барих ухаанаар. Энэ Чингис хааны төр барих ухааныг нэгдэрт нэг тий сонсохмоор байна. Одоо ингээд хараад ахаар манайх их хурлын гишүүнээс ахуулаад ерөнхийлөгч хүртэл төр барих ухаанд боловсрсон харагдахгүй. Сайн ингээд нэг үндсэн хуулийн хилцүүлэг гэх нэг юм хаваржин, зунжин, намаржин явлаа. Сая хэдхэн өдрийн өмнө өндөрлөж батлаглаа. За тэгээ ингээ харсан чинь хараа төрийн 3 өндөрлөгийг дамжаа хийцсэн хүн байж байгаа. Ерөнхий сайд хийсэн, ерөнхийлөгч хийсэн хүмүүс байж байгаа. Нийлээд бүгнөрөө хилцүүлэхт орж байгаа. За дээр нь нөгөө судлаач эрдэмтэд нь байж байгаа. Тэгсэн чинь яасан гэсэн төр гэдэг юм аа мэддэг. Төр гэж юу юм бэ? Засаг гэж юу юм бэ? Засах гэж юу юм бэ? Засаглах гэж юу юм бэ? Мэддэг. Тэгээд нөгөөдхөө холиол бантан яриад тал талаас нь яриад идэв. Нөгөөдх нь дотроо ингээд ялгцсан ангилцсан юм байхгүй учраас холио ярьчихар чи ерөөсөө тэр их хатг нь олдтгүй ингээд нэг бөөрөн хилцэн оролдцсон утас шиг юм яриад. Тэгээ юу хийх ээ ч мэдэхгүй, юу хааж оншилж чадахгүй. Засах төр, засах засаглахуугаа холио хайцсан ус чинь ямар ч оншилгоо хийж чаддгүй. Тэгээд би сая телевизүүдээр хараад ингээд сууж байгаа яанда төр бай, төр гэдэг юм аа мэдэхгүй. Хүн чинь төрт ёсоо мэдхгүй, төрт ёсоо мэдхгүй хүн чинь төр барих ухаан мэдхгүй. Төр барих ухаан гэдэг чинь ерөөсөө төрийн бодлого боловсруулж зангидж хэрэгжүүлэхэд байдаг байхгүй. Ерөнхийдөө мэдхгүй. Тэгээд үнэхээр одоо харамсалтай санагдаж байгаа юм л да. Тэгээд би одоо энэ Чингис хааны төр барих ухаан, Чингис хаан болоо түүнээс өмнөх үеийн Монголын өвөгдөөцийнхэн 100 мянган жилийн турш боловсруулж хөгжүүлж одоо зангидсан нэгдмэл болгосон тэр төр барих ухааны тань ноцолцсон. Дээр нь энэ барууны суурин иргэншлийнхний шинжлэх ухааны хүрээнд, улс төрийн шинжлэх ухааны хүрээнд энэ төр барих ухаан, энэ юмнууд онлайн бас судалсан. Энийн сайн сул талыг бас гаргаад лекц мэгцэн дээр ярьсан. Ингээд энэ аль алийн судалсан хүний хувьд харахад бол үнэхээр энэ нүүдлийн суурин иргэншлийн улс шинжлэх ухааны хүрээндх, улс төрийн шинжлэх ухааны хүрээндх энэ төр барих ухаан энтер гэдэг чинь төрийн бодлого энтер гэдэг чинь гэсэн байдгүй. Одоо улс төрийн шинжлэх ухааны дотор төрийн бодлого яаж боловсруулах байдгүй. Одоо энэ суурин иргэншлийн тэгэхэд манайх энэ дотор байж төр байхын гол цөм нь бол төрийн бодлого болсвол наазах нь ийм юм мэдэхгүй болсоо тэгэл ингээл төр болоод тоглоод тэгэл алдаа игээл тэгэл хаан алдах хэрэггүй хатан урах хэрэггүй хар цөхөрөх хэрэггүй гэж гэсэн өнөөдөр манай Монгол улсын хар цардууд нь цөхөрцөн хатан гэж байхгүй юусоо хаан нууд нь бүгд алдаатай тэгээ эн чинь хааны алдаа гэдэг чинь төрийн алдаа төрийн алдаа гэдэг чинь бүх 3 сая ард түмэнд ортой байхгүй нийтд нь хүртдэг тэр алдаа. Тийм учраас хаан хүн алдах хэрэггүй. Баттхан хувь хүн алдахад миний алдаа миний ойр тойронд байгаа хүмүүст л хүрнэ шүү дээ. Бүгдэд хүрэхгүй. А хаан хүн алдахад тэр алдааны хорыг ард түмнэрээ үрдэг. Улс орноороо үндэснэрээ үрдэг. Тийм учраас хаан хүн алдах хэрэггүй. Тэгээ одоо ийм их нарийн юмнуудыг л энэ Монголд болон дэлхийд таниулах хэрэгтэй байхгүй.
Тэгээд сая тэр хэдэн жилийн өмнө Сеулд нэг 100-ад орны философичд цуглаад хүн төрөлхтний хөгжлийн философи хаана байна гэдгийг хэлцэмэлцээд тэгээд одоо ерөнхийдөө энэ бол хүн төрөлхтний хөгжлийг муртлаас гарах философи байхгүй болчлоо. Ер нь бол байх юм бол энэ Азад л байх юм байна гэж ингэж тогтсон юм байлээ. Тэрнийг одоо манай бас судлаач ярьжээс тэр хүн олж унссан байлээ. Тэгээд энэ гэхэр зэрэг тэр философи нь тэр одоо шинэ шинжлэх ухаан тэр шинэ философи нь энэ манд бидэнд байна гэж би бол үзэж байгаа. Одоо сая бол Оросд сурдаг нэг хүн надад хэлж өгнө. Цоо шин шинжлэх ухаан үүсэж байна дэлхийд. Цоо шин шинжлэх ухаан үүсэж байна. Одоо бидний энэ шинжлэх ухаан сая тэр Японы Нобелийн шагналтаа эрдэмтэн Ноёри Рёжи гэж хүн 8 сард ирээд Монголд лекц уншаа хэлсэн. Шинжлэх ухаан буцаж, өнөөгийн шинжлэх ухаан буцаж хүн төрлөختөнд байгаль руу ирэх гэж. Тийм учраас бидний үеийн шинжлэх ухаан дууслаа. Хойч үеийн залуучууд та нар байгаль руу холбогдсон шинжлэх ухааныг нээж юу судалж хөгжүүлэх ёстой гэдэг ийм хэлчихэж байгаа. А гэтэл сая Оросд сурч байгаа хүн хэлжээд дэлхийн цоо шин шинжлэх ухаан үүсэж байна. Тэр нь одоо 50 60-аад хүнтэй байна. Тэр нь юу өсөө яг таны энэ яриад байгаа юмнуудыг л ярьж байна. Ийм л юмнуудыг судлах юм ярьж байна. Тэгэхээр та одоо энэ шинжлэх ухааны шинэ үүсэж байгаа шинжлэх ухаантай холбогдооч гэдээ надад бас санал тавиад ингээ холбогдож байна л тоосоос. Тэгэхээр би бол юу гэж харж байгаа юм гэхээр энэ хүн төрөлхтний хөгжлийг мухардлаас гарах тэр цоо шин шинжлэх ухаан, цоо шин философи гүн ухаан хэрэг болж байна. Тэр нь бол одоо энэ Монгол сух ухаан байна гэж би бол хувьдаа бодож байгаа. Тийм учраас дэлхийд гарах тохиромж бүрдсэн юм байна, цаг нь ч болцсон юм байна. Хүл бэлгийг бол хүлээж авах бас тийм оюун санааны хөрс төвсгэр би болцсон юм байна гэж харж байгаа байхгүй. За баярлалаа. Тэгээ бидний ярилцах цаг өндөрлөж байна. Тэгээд Монгол сан ухаан мөнх коллективтэй юм маань 10 жилийн ой тохиож байгаа юм байна. За энэ 10 жилийн ой одоо бүтээсэн зүйлсээ бас бид бүхэнд танилцууллаа. За мөн их 10 жилд юу хийх вэ гэдэг бас дараагийн том том зорилтуудыг тавьсан байгаа юм байна. Та бүхэндээ мөн нийт гişүүд дэмжигчт энэ айн баярын мэнд хүргэе. Та бүхэн одоо бусад холбоот ч айн баяр гэж хийхгүй ч гэсэн маш олон бас ачаал бүтэлтэй зүйлсээ бас олж харж байгаа юм байна гэж бодож байна. Тэгээд бидний оролцоогоор Монгол сан ухаан монокалектемийн ерөнхийлөгч Бат Отхон, за мөн гişүүн Бат Цэнт, за мөн хаан Танхимын дарга Эрдэнэ далайн нар хүрэлцэн ярьж өглөө бас сонирхолтой мэдээллүүдийг хүргэлээ. Та бүхнийхээ ажилд амжилт хүсье. Баярлалаа. Та бүхнийхээ ажилд бас амжилт хүсье. Тэгээд манай академиг 10 жилийн хугацаанд дэмжиж, ойлгож, бидний гаргасан бүтээлүүдтэй танилцаж, сурч, судалж явсан бүх монголчуудаа, монгол турхтнуудаа баярын мэндэлгээ хүргье. Зархим үзэгч та бүхнийг хамтдаа Монгол Суу Монокол Академийн тухай үйл ажиллагаа болон 10 жилийн ойн хүрээнд хийгдэж байгаа томоохон за үйл ажиллагаануудыг танилцуулсан. За кофе зарлалын шууд нэвтрүүлэг дараагийн шинэ төчөнд иргэн олдтлаа. Түр ярьтай үзэгчтэй.